Хөшөөтийн орд газар Ховд аймгийн Дарив сумын нутагт байрладаг. Энэ орд газрыг нүүрсний чанараараа 5 толгоос илүү гэж Хятад болон Хонконгийн уулуурхай мэрэгчлэнүүд үзжээ. Гэтэл ийм их нүүрсний нөөцтэй уурхайг Хятадын 100% хөрөнгө оруулалттай мөн Энко компани эзэмшиж байна. Энэ компани Хөшөөтөөс хил хүртэл 340 км автозам тавьсан. Өөрөөр хэлбэл нүүрсээ ачаад Хятад руу гарахад бэлэн болжээ. Иймээс Хөшөөтийн нүүрс хэний өмч вэ гэдгийг тодруулах ёстой гэж Амлалт нэхэх ард түмний холбооныхан үзэж байна. Тухайлбал Ховд аймгийн хөгжилд одоо ямар нэмэр оруулах вэ? Тэнд одоо ажлын байр үйлдвэр одоо барьж гэнэ үү гэдэг асуудал бол маш одоо бүрхэг байгаа. Тэгэд улсын хурлын дарга Дэмбэрэлд, улсын хурлын гишүүн Батцогт, улсын хурлын гишүүн Ири амар жаргал ороод эхний ээлжинд бол шаардлага хөрвүүлж байгаа. Ягаад гэвэл Ховд аймагт Ховд аймгийнхныг төлөөлж, ховдчуудыг төлөөлж энэ улсын хурл сууж байгаа гурван гишүүнийх нь хувьд хандж байгаа. 2007 онд улсын хурл стратегийн ордын жагсаалтыг баталсан байдаг. Тухайн үед Хөшөөтийн уурхайг энэ жагсаалтаас хассан нь хэн нэгний ашиг сонирхол байсан гэж холбооны тэргүүн мэдгдлээ. Учир нь Хөшөөтөөс баг нүүрсний нөөцтэй Баянтэг, нүүрс хотхор гих мэт ордууд энэ жагсаалтад багтсан. Иймээс Хөшөөтийн уурхай стратегийн орд газарт орох ёстой гэж холбооныхан үзлээ. Мөн энэ уурхайд анх улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийж Хөшөөтийн нүүрсний уурхай нөөцийг 23.5 сая тоннор тогтоосон байдаг. Ингэж улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн нь Хөшөөтийг стратегийн орд газарт оруулах үндэслэл гэж үзэж байна. Ховд нутагт маань сүүлийн одоо Хөшөөтийн уурхай Моинко Ховд аймгийн Хөшөөтийн уурхайг одоо өөрийн эрх мэдэлтэй аваад 4 жил өнгөрч байна. Энэ хугацаанд тухайн одоо нутаг усанд аймагт одоо боловсролд жижиг дүнд үйлдвэрт ард иргэдийн амьдралд дөрөвтэй гарсан өөрчлөлт бол байхгүй байна. Монинко компани өөрийн сайт дээр Хөшөөтийн уурхай нүүрсний нөөцийг 460 сая тон гэсэн хэрнээ Манаталт нөөцийг 85.7 сая тон гэж мэдгдсэн. Гэхдээ энэ нь зөвхөн 2007 оны хайгуулын үр дүн юм аа. 2008, 2009, 2010 онуудад ч мөн хайгуул хийгдсэн учраас нөөцийн хэмжээ нэмэгдсэн байх ёстой гэж байна. Гэтэл Монинко компани энэ талаар мэдээлэхгүй байгаа хэрнээ лицензтэй газраа сунгах төлөвлөгөө боловсруулсан нь нутгийн иргэдийн игдүцлэг мөн хүргэжээ. Ийм учраас улсын хурлын даргаыг Хөшөөтийн уурхайд анхаарах ёстой гэж Амлалт нэхэх ард түмний холбооныхан үзэж байна. Монко компани албан ёсны сайтн дээр мэдээлснээр Хөшөөтийн уурхай нүүрсний нийт нөөцийг 460 сая тон гэсэн байх юм а. Мөн дээрэс нь Хонконгийн шинжээч Тимоти Квайн Хөшөөтөөс жилдээ 1 тэрбум ам долларын борлуулалт хийгээд 240 сая долларын одоо ашиг олно гэсэн ийм тооцоо гаргасан байна. Ингээд ботхоор Хөшөөтийн уурхай стратегийн ордод орох бүрэн магадлалтай болж таарч байна. Батгшиг тулгнар мэдээллээ.